Үзэгч та бүхний амгалан гэрээ Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн 7 хоногийн тойм хөтөлбөр эхэлж байна. Энэ удаагийн хөтөлбөрөөр улс төр нийгмийн хүрээнд өрнөсөн зарим үйл явдлын талаар тайлбарлая. Улсын их хурлын 2020 оны ээлжит сонгуул энэ 7 хоногт боллоо. Сонгуулийн сан тураалт 6 дугаар сарын 24-ний өдөр болсон. Энэ удаагийн сонгуул хууль эрх зүйн шинэ орчинд боллоо. Тухайлбал олон мандаттай мажоритар тогтолцоо бүхий томсгосон 29 тойргийн зохион байгуулалтаа болсон. 9 тойрог Улаанбаатар хотод, бусад тойргийн хувьд аймаг орон нутагт хамаарч байгаа юм аа. Сонгуулийн бүх шатны байгууллагад төрийн албаны 35 мянга орчим хүн ажиллаа. Тухайлбал сонгуульд эрхэлсэн байгууллагын ажилтнууд, мэдээллийн технологийн ажилтнууд, цагдаа, онцгой байдал, эрүүл мэндийн байгууллагын ажилтнууд сонгуулийн үеэр ажиллаж байна. Улсын их хурлын энэ удаагийн сонгуульд улс төрийн 13 нам 4 эвслээс нэр дэвшигчид болон бие даагчид оролцсон. Нийт нэр дэвшигчдийн тооны хувьд 606 төрсэн. Энэ бол өмнөх сонгуулиудтай харьцуулахад нэр дэвшүүлсэн субъектийн тооны хувьд ойролцоо, харин нэр дэвшигчдийн тооны хувьд нэмэгдсэн үзүүлэлттэй байгаа юм аа. Тухайлбал 2000 онд 602 нэр дэвшигч өрсөлдөж байсан. Бусад сонгуулиудын үеэр дунджаар 300-аас 500 гаруй нэр дэвшигч өрсөлдөж байсан юм аа. Энэ удаагийн улсын их хурлын сонгуулиар нэрсийн жагсаалтанд бичигдсэн сонгогчдын тоо 2 сая гаруйд хүрсэн. Сонгуулийн ерөнхий хорооны хувьд сонгуул үндсэн хууль болон бусад хуульд нийцсэн хүчин төгөлдөр болсон гэсэн байр сууриа илэрхийлээд байна. Бас сонгогчдын хувьд санал хураалтанд идэвхтэй оролцоон гэдгийг сонгуулийн төв байгууллагын мэдээлээд байгаа юм аа. Одоо сонгуулийн ерөнхий хорооны дарга Содон Цэрэнгийн хийсэн мэдээллээс хүргье. 2020 оны 6 дугаар сарын 24-ний өдөр болон санал хураалт явах энэ өдөр аянга цахилгаантай аадар бороотой үертэй устай өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэг шилжсэн гэд амаргүй нөхцөл болсон ч сонгуулиа бид амжилттай хийж чадлаа. Монгол улсын их хурлын 2020 оны ээлжит сонгуульд Монгол улсын сонгуулийн эрх бүхий 2 сая 3669 иргэн саналаа өгөхөөр нэрийн жагсаалтанд бүртгэгдсэнээс 1 сая 475,895 сонгогч буюу нийт сонгогчдын 73-165% сонгуульд оролцож саналаа өглөө. 2000 оноос хойш явагдсан улсын их хурл ерөнхийлөгч орон нутгийн сонгуулиудаас хамгийн өндөр эрстэй сонгуул боллоо. Санал хураалт дууссаны дараа нийт 2070 хэсгийн хорооноос 846 хэсгийн хороонд буюу 41% нь бол хяналтын тоолох хийсэн бөгөөд санал тоолох төхөөрөмжөөс гарсан дүн зөрүүгүй гарлаа. Энэ талаар сум дүүргийн сонгуулийн хороодоос сонгуулийн ерөнхий хороонд тайлан мэдээ ирүүлсэн болно. Сонгуулийн ерөнхий хорооны гаргасан сонгуулийн албан ёсны дүнгээр бол Монгол Ардын нам улсын их хурлд 62 суудал эзлээд байна. Харин арслсан нам 11, та бидний эвсэл 1, зөв хүн электорат эвсэл 1, бие даан нэр дэвшигчдээс 1 хүн улсын их хурлын гишүүнээр сонгогдоод байна. Ээлжит сонгуулийн дүнгээр сонгогдсон улсын их хурлын гишүүдийн авсан саналын тоо нэрсийг үзэгч та бүхэнд танилцуулъя. Аранга аймгийн улсын их хурлын сонгуулийн 1-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Яндам Бэрэнлэн Баатар билэг 21,849 сонгогчийн санал авсан. Тухайн тойргийн сонгогчдын 48% нь дэмжсэн гэсэн үг юм аа. Харин Монгол Ардын намаас нэр дэвшигч Жамингийн Мөнхбат 21,478 сонгогчийн дэмжлэгийг аваад байна. Тухайн тойргийн сонгогчдын 47% нь саналаа өгсөн. Монгол Ардын намаас нэр дэвшигч Ган зоригийн Тэмүүлэн 20,204 сонгогчийн дэмжлэгийг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 44% нь дэмжлээ. Баян аймгийн улсын их хурлын сонгуулийн 2-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Хавьд Исламын Байдил хаан 23,379 сонгогчийн санал авсан. Тухайн тойргийн сонгогчдын 46% нь дэмжсэн. Монгол Ардын намаас нэр дэвшигч Төлөв хааны Ав Бакар 22,662 сонгогчийн дэмжлэгийг аваад байна. Тухайн тойргийн сонгогчдын 45% нь дэмжсэн. Ардчилсан намаас нэр дэвшигч Булааны Бэйсэн 22,448 сонгогчийн дэмжлэгийг авсан. Тухайн тойргийн сонгогчдын
44% нь дэмжиж байгаа юм аа. За Баян-Хонгор аймгийн улсын хурлын сонгуулийн 3 дугаар тойрогт нэр дэвшигч Гомбожовын Зандан шатар 24,029 сонгогчийн дэмжлэгийг авсан. За тухайн тойргийн сонгогчдын 53% нь дэмжсэн. За Арслан намаас нэр дэвшигч Даштондгийн Гамбат 21,427 сонгогчийн саналыг аваад байна. За тухайн тойргийн сонгогчдын 47% нь дэмжлээ. За Арслан намаас нэр дэвшигч Амгалангийн Адиас өрөнгийн хувьд 19,076 сонгогчийн саналыг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 42% нь дэмжсэн. За Булган аймгийн улсын хурлын сонгуулийн 4-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч цогтоочрын Ананд Базар 15,624 сонгогчийн дэмжлэгийг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 52% нь саналаа өгсөн гэсэн үг юм аа. За Монгол Ардын намаас нэр дэвшигч Жаданбийн Батэрдны хувьд 14,305 сонгогчийн дэмжлэгийг аваад байна. Тухайн тойргийн сонгогчдын 48% нь саналаа өгсөн. За Гойлтой аймгийн улсын хурлын сонгуулийн 5-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Бямбас өрөнгийн Инх Амгалангийн хувьд 14,801 сонгогчийн дэмжлэгийг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 52% нь дэмжсэн. За Монгол Ардын намаас нэр дэвшигч Шатарвалын Арднаас эдийн хувьд 14,235 сонгогчийн саналыг аваад байна. Тухайн тойргийн сонгогчдын 50% нь дэмжлээ. За Дундгов Говьсөнбөр аймагуудын улсын хурлын сонгуулийн 6-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Сүхбаатарын Батболд 14,091 сонгогчийн дэмжлэгийг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 50% нь дэмжсэн байна. За Монгол Ардын намаас нэр дэвшигч Гомболдогийн Мөнх цэцгийн хувьд 10,175 сонгогчийн дэмжлэгийг авсан. За тухайн тойргийн сонгогчдын 36% нь дэмжиж байгаа юм аа. За Дорнот аймгийн улсын хурлын сонгуулийн 7-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Хаянгагийн Болор чулууны хувьд 16,098 сонгогчийн саналыг аваад байна. Тухайн тойргийн сонгогчдын 46% нь дэмжлээ. За Монгол Ардын намаас нэр дэвшигч Цэдвийн Сэргэлэн 16,245 сонгогчийн саналыг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 45% нь дэмжсэн юм аа. За Дорногов аймгийн улсын хурлын сонгуулийн 8-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Бор хүүгийн Дэлгэр сайхны хувьд 21,238 сонгогчийн дэмжлэгийг аваад байна. Тухайн тойргийн сонгогчдын 67% нь саналаа өгсөн. За Монгол Ардын намаас нэр дэвшигч Төмөр Тогоогийн Инх Төвшингийн хувьд 17,411 сонгогчийн дэмжлэгийг авсан. За тухайн тойргийн сонгогчдын 53% нь саналаа өглөө. За Завхан аймгийн улсын хурлын сонгуулийн 9-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Цэдэн Дамбын Цэрэн Понцог 18,828 сонгогчийн дэмжлэгийг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 49% нь саналаа өглөө. За Монгол Ардын намаас нэр дэвшигч Балжнамын Баяр сайхны хувьд 14,350 сонгогчийн саналыг аваад байна. Тухайн тойргийн сонгогчдын 37% нь дэмжсэн. За Өвөрхангай аймгийн улсын хурлын сонгуулийн 10-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Содномын Чинзоргийн хувьд 32,808 сонгогчийн дэмжлэгийг авсан. За тухайн тойргийн сонгогчдын 61% нь дэмжлээ. За Монгол Ардын намаас нэр дэвшигч Дуламдоржийн Тогтох сүрэн 30,020 сонгогчийн саналыг авсан. За тухайн тойргийн сонгогчдын 56% нь дэмжлээ. Монгол Ардын намаас нэр дэвшигч Гочоогийн Гамболдын хувьд 23,560 сонгогчийн саналыг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 44% нь дэмжиж байна. За Өмнөгов аймгийн улсын хурлын сонгуулийн 11-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Нанздын Наранбаатарын хувьд 15,929 сонгогчийн дэмжлэгийг аваад байна. Тухайн тойргийн сонгогчдын 49% нь саналаа өгсөн. За Арслан намаас нэр дэвшигч Даштембэрлийн Батэрдэн 15,239 сонгогчийн дэмжлэгийг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 47% нь саналаа өглөө. За Сүхбаатар аймгийн улсын хурлын сонгуулийн 12-р тойрогт Арслан намаас нэр дэвшигч Жамбын Батсуурийн хувьд 19,451 сонгогчийн дэмжлэгийг аваад байна. Тухайн тойргийн сонгогчдын 58% нь саналаа өглөө. За Арслан намаас нэр дэвшигч Ноёнтан Ганибал 17,395 сонгогчийн дэмжлэгийг авсан байна. Тухайн тойргийн сонгогчдын 52% нь саналаа өгсөн юм аа. За Сэлэнг аймгийн улсын хурлын сонгуулийн 13-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Жаргал Тулгын Эрдэнэбат 22,865 сонгогчийн дэмжлэгийг авсан. За тухайн тойргийн сонгогчдын 46% нь саналаа өгöd байна.
Монгол Ардын намаас нэр дэвшигч Жинбатын Ундрамын хувьд 22,583 сонгогчийн дэмжлэгийг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 46% нь саналаа өгсөн. За Монгол Ардын намаас нэр дэвшигч Дамжин Сүрэнгийн Өнөр Болрын хувьд 19,412 сонгогчийн саналыг аваад байна. Тухайн тойргийн сонгогчдын 39% нь дэмжиж байгаа юм а. За Төв аймгийн улсын хурлын сонгуулийн 14-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Жигждийн Бачаргал 18,531 сонгогчийн саналыг авсан. За тухайн тойргийн сонгогчдын 42% нь дэмжиж байна. За харин ардчилсан намаас нэр дэвшигч Цэвэг Доржийн Тувaan 16,125 сонгогчийн дэмжлэгийг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 36% нь саналаа өгөөд байна. За Монгол Ардын намаас нэр дэвшигч Немагийн Инколдын хувьд 15,842 сонгогчийн саналыг авсан байна. Тухайн тойргийн сонгогчдын 36% нь дэмжиж байгаа юм а. За Увс аймгийн улсын хурлын сонгуулийн 15 дугаар тойрогт ардчилсан намаас нэр дэвшигч Одонгийн цогт гэрэл 26,644 сонгогчийн саналыг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 61% нь дэмжиж байна. За Монгол Ардын намаас нэр дэвшигч Жимдийн Хүрэлбаатар 22,562 сонгогчийн саналыг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 51% нь дэмжсэн. За Монгол Ардын намаас нэр дэвшигч Баттогтхын Жаадлал Сүрэнгийн хувьд 21,378 сонгогчийн дэмжлэгийг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 48% нь саналаа өгсөн байна. За Ховд аймгийн улсын хурлын сонгуулийн 16 дугаар тойрогт ардчилсан намаас нэр дэвшигч Ширнэн бандын Ажшаагийн хувьд 22,549 сонгогчийн саналыг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 52% нь дэмжиж байна. За ардчилсан намаас нэр дэвшигч Бүх чулууны Пүрэв Доржийн хувьд 18,578 сонгогчийн дэмжлэгийг авсан. За тухайн тойргийн сонгогчдын 43% нь саналаа өгсөн байна. За Монгол Ардын намаас нэр дэвшигч Сандгийн Бямбацогтын хувьд 18,464 сонгогчийн дэмжлэгийг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 42% нь саналаа өгөөд байна. За Хөвсгөл аймгийн улсын хурлын сонгуулийн 17 дугаар тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Цэрэнбэлийн Даваа Сүрэнгийн хувьд 33,783 сонгогчийн дэмжлэгийг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 54% нь дэмжсэн байна. За Монгол Ардын намаас нэр дэвшигч Лавгийн Мөнхбаатар 29,351 сонгогчийн дэмжлэгийг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 47% нь саналаа өгөөд байгаа юм а. За Монгол Ардын намаас нэр дэвшигч Лувсан цэрэнгийн Инх хамгаалангийн хувьд 27,931 сонгогчийн саналыг авсан. За тухайн тойргийн сонгогчдын 44% нь дэмжиж байна. За Хинтээ аймгийн улсын хурлын сонгуулийн 18 дугаар тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Ухнагийн Хүрэлсүх 25,356 сонгогчийн дэмжлэгийг аваад байна. Тухайн тойргийн сонгогчдын 71% нь саналаа өгсөн байна. За Монгол Ардын намаас нэр дэвшигч Лувсан Намсран Оюун Эрдэнийн хувьд 25,169 сонгогчийн дэмжлэгийг авсан. За тухайн тойргийн сонгогчдын 70% нь дэмжсэн байна. За Монгол Ардын намаас нэр дэвшигч Бадмаанбөгийн Бат Эрдэнэ 19,887 сонгогчийн саналыг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 55% нь дэмжиж байна. За Дархан уул аймгийн улсын хурлын сонгуулийн 19-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Болдын Жавхлан 24,026 сонгогчийн дэмжлэгийг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 53% нь саналаа өгсөн байна. За Монгол Ардын намаас нэр дэвшигч Гонгорын Дамдын Нямын хувьд 22,347 сонгогчийн дэмжлэгийг аваад байгаа юм. Тухайн тойргийн сонгогчдын 49% нь саналаа өгсөн байна. За Монгол Ардын намаас нэр дэвшигч Баагагийн Бат Төмрийн хувьд 19,842 сонгогчийн саналыг авсан. За Орхон аймгийн улсын хурлын сонгуулийн 20 дугаар тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Дамбын Батлуут 22,621 сонгогчийн дэмжлэгийг авсан. За тухайн тойргийн сонгогчдын 49% нь дэмжсэн байна. За Биедан нэр дэвшигч Норвегийн Алтан хуйг 19,595 сонгогчийн дэмжлэгийг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 42% нь саналаа өгсөн байна. За та бидний эвслээс нэр дэвшигч Сайн хүүгийн Ганбаатарын хувьд 17,034 сонгогчийн саналыг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 37% нь дэмжиж байгаа юм а. За нийслэлийн Баг ханга, Багнуур, Налаах дүүргүүдийн улсын хурлын сонгуулийн 21-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Сайн буянгийн Амар сайхан 21,969 сонгогчийн дэмжлэгийг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 68% нь
дэмжиж байна. Монгол Ардын намаас нэр дэвшигч Цэндийн сандаг очрын хувьд 15,576 сонгогчийн саналыг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 48% дэмжиж байгаа юм а. Нийслэлийн Баян зүрх дүүргийн улсын хурлын сонгуулийн 22 дугаар тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Баттөмөрийн энх баяр 36,364 сонгогчийн дэмжлэгийг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 44% саналаа өгöd байна. Монгол Ардын намаас нэр дэвшигч Батсүрхийн Саран чимгийн хувьд 25,228 сонгогчийн дэмжлэгийг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 31% саналаа өгсөн байна. Баян зүрх дүүргийн 23 дугаар тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Жигжид Сүрэнгийн Чин бүрэнгийн хувьд 21,004 сонгогчийн саналыг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 52% нь саналаа өгсөн байна. Монгол Ардын намаас нэр дэвшигч Хүрлбаатарын Булган Туяа 35,472 сонгогчийн дэмжлэгийг аваад байгаа юм. Тухайн тойргийн сонгогчдын 45% нь саналаа өгöd байна. Монгол Ардын намаас нэр дэвшигч Инх тайвны Бат хамгаалангийн хувьд 30,870 сонгогчийн дэмжлэгийг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 39% нь саналаа өгöd байна. Нийслэлийн Сүхбаатар дүүргийн улсын хурлын сонгуулийн 24 дугаар тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Дамдны Цогтбаатар 25,333 сонгогчийн дэмжлэгийг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 39% нь саналаа өгöd байна. Монгол Ардын намаас нэр дэвшигч Цэндийн мөнх оргил 23,637 сонгогчийн саналыг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 36% нь дэмжсэн байна. Монгол Ардын намаас нэр дэвшигч Цэрэн Жамцын мөнх цэцэг 20,584 сонгогчийн дэмжлэгийг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 32% нь саналаа өгсөн байна. Чингэлтэй дүүргийн улсын хурлын сонгуулийн 25 дугаар тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Төмөр Баатарын аюур сайхан 33,356 сонгогчийн саналыг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 48% дэмжсэн байна. Монгол Ардын намаас нэр дэвшигч Мөнхөөгийн оюун чимэг 27,339 сонгогчийн дэмжлэгийг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 39% саналаа өгсөн байна. Монгол Ардын намаас нэр дэвшигч Жамин хорлоогийн Сүхбаатарын хувьд 23,365 сонгогчийн дэмжлэгийг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 33% саналаа өгсөн байна. Баянгол дүүргийн улсын хурлын сонгуулийн 26 дугаар тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Хас суурийн Ганхуйг 50,073 сонгогчийн дэмжлэгийг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 48% саналаа өгсөн байна. Монгол Ардын намаас нэр дэвшигч Жамблын Ганбаатар 48,624 сонгогчийн саналыг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 46% дэмжиж байгаа юм. Ардчилсан намаас нэр дэвшигч Салдангийн Одон Туяа 27,143 сонгогчийн саналыг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 26% дэмжсэн байна. Сонгон хайрхан дүүргийн улсын хурлын сонгуулийн 27 дугаар тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Хишгээгийн Нямбаатар 32,962 сонгогчийн дэмжлэгийг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 56% дэмжиж байгаа юм. Монгол Ардын намаас нэр дэвшигч Бадарчин Жаргалмаа 24,867 сонгогчийн дэмжлэгийг авсан. Тухайн тойргийн сонгогчдын 42% саналаа өгöd байна. Сонгон хайрхан дүүргийн улсын хурлын сонгуулийн 28 дугаар тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Нямосрын учрал 53,651 сонгогчийн санал авсан. Тухайн тойргийн сонгогчдын 65% саналаа өгсөн байна. Монгол Ардын намаас нэр дэвшигч Долоор сүрэнгийн Сумья базар 36,785 сонгогчийн санал авсан. Тухайн тойргийн сонгогчдын 44% дэмжиж байгаа юм. Монгол Ардын намаас нэр дэвшигч Бүрүү очрын Ануужин 32,031 сонгогчийн санал авсан. Тухайн тойргийн сонгогчдын 39% дэмжсэн байна. Хангуул дүүргийн улсын хурлын сонгуулийн 29 дугаар тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Ганнибалын амар төвшин 37,476 сонгогчийн санал авсан. Тухайн тойргийн сонгогчдын 42% дэмжсэн байна. Монгол Ардын намаас нэр дэвшигч Даваа Жансангийн Саран гэрэл 37,457 сонгогчийн санал авсан. Тухайн тойргийн сонгогчдын 42% дэмжсэн байна. Зөвхөн электорат эвслээс нэр дэвшигч Тогмэдийн дор чанд 24,449 сонгогчийн санал авсан. Тухайн тойргийн сонгогчдын 27% дэмжиж байгаа юм а.
За үзэгч та бүхэнд улсын их хурлын 2020 оны ээлжит сонгуулийн санал хураалтаар улсын их хурлын гишүүнээр сонгогдсон төлөөллүүдийн нэрс авсан саналын тоог танилцууллаа. За өмнөх сонгуулиудад Монгол Ардын нам олонхын суудлал эзэлж байсан тохиолдлуудын талаар холбогдох судалгааг хүргэе. За 1992 онд Монгол Ардын хувьсгалт нам буюу одоогийн Монгол Ардын нам 70 суудлал авч байсан. За 2000 онд Монгол Ардын нам 72 суудлал эзэлсэн. За 2004 онд ээлжит сонгуулиар улс төрийн аль ч нам олонх болж чадаагүй. За тухайн үед Монгол Ардын нам хамгийн олон суудлал авсан. Өөрөөр хэлбэл 37 суудалтай байсан. Тухайн үед бусад улс төрийн нам эвслүүдтэй хамтарсан засгийн газар байгуулж байсан юм аа. За 2008 онд Монгол Ардын нам 44 суудлал авсан. За тухайн үед улс төрийн нөхцөл байдлаас хамааруулан ардчилсан намтай хамтарч засгийн газар байгуулж байсан. За 2016 онд Монгол Ардын нам 65 суудлал авсан юм аа. За энэ удаагийн ээлжит сонгуулиар сонгогдсон улсын их хурлын гишүүдийг хүйсийн төлөөллийн талаас нь авч үзвэл 63 нь эрэгтэй, 13 нь эмэгтэйчүүдийн төлөөлөл байна. За өмнө нь улсын их хурлын гишүүнээр сонгогдож байсан 43 хүн байна. За мэргэжлийн хувьд авч үзвэл эдийн засагч, хуульч, инженер, сэтгүүлч, за улс төр судлаач, эмч болон бусад чиглэлийн мэргэжлийн хүмүүс сонгогдоод байна. За улс төрийн зарим нам эвслүүдийн хувьд улсын их хурлын ээлжит сонгуулийн үр дүнтэй хамааруулан байр сууриа илэрхийлээд байгаа. За Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга амар баясгалан мэдээлэл хийсэн. За Монгол Ардын намын удирдлагын хувьд бол сонгогчдын итгэлийг хүлээж амлалтаа биелүүлж хариуцлагатай ажиллах шаардлага Монгол Ардын намын өмнө бий болж байгааг мэдэгдээд байгаа. За ардчилсан намын дарга Эрдэнийн хувьд сонгуульд амжилт гаргаж чадаагүй учраас хариуцлага хүлээж намын даргын албаа хүлээлгээ өгч байгаагаа мэдгдсэн. За шинэ намын дарга шинэ эвслийн тэргүүн Батсандангийн хувьд мөн л нам эвслийн даргын албанаасаа чөлөөлөгдөж байгаагаа мэдгдсэн. За та бидний эвслийн хувьд сонгуул шудраг ус болсон, хууль зөрчсөн лойрын сонгуул болсон, дахин сонгуул явуулах ёстой гэсэн байр сууриа илэрхийлээд байгаа. За зарим бие даагчийн хувьд бол санал тоолох автомат системд зориуд буруу тохируулга хийх байдлаар саналын тоог өөрчилсөн гэсэн байр суурийг илэрхийлээд байгаа юм аа. За сонгуулийн ерөнхий хорооны хувьд зарим талын тайлбар өгч байр сууриа илэрхийлсэн. За улсын их хурлын сонгуульд нэр дэвшигчдийн авсан саналын тоог өөрчлөх боломжгүй. За санал хураах, тоолох, автомат төхөөрөмжийн ажиллагаанд нөлөөлөх боломжгүй гэсэн тайлбарыг өгөөд байна. За зарим хүн саналын тоо сонгогчдын тооноос илүү гарсан талаар бас ойлголтын зөрүүтэй байна гэдгийг сонгуулийн төв байгууллагын удирдлага тайлбарласан. За сонгуулийн хуулийн дагуу тухайн тойргийн нэг сонгогч нэг нэр дэвшигчд биш тойргийнхаа мандатын тоотоо тэнцэх 2-оос 3 нэр дэвшигчд саналаа өгсөн учраас сонгогчдын тоо болон санал өгсөн саналын тоонд зөрүү гарч байгаа гэдэг тайлбарыг сонгуулийн төв байгууллагын удирдлага өгөөд байгаа юм. За түүнээс биш хууль зөрчигдсөн үйлдэл гараагүй гэдгийг сонгуулийн байгууллага мэдгдсэн. За хууль шүүхийн альж байгууллагаас зарим нэр дэвшигчийг сонгуулийн сурчлагын үеэр баривчлах, цагдан хорих хүсэлтийг сонгуулийн ерөнхий хороонд ирүүлээгүй. За хуулиар бол сонгуулийн ерөнхий хорооноос зөвшөөрөл авах зохицуултаа гэсэн тайлбарыг сонгуулийн төв байгууллагын удирдлага өгөөд байгаа юм аа. За сонгуультай холбогдох аливаа гомдол маргааныг хууль шүүхийн байгууллага шийдэх ёстой гэдгийг ч сонгуулийн ерөнхий хорооны удирдлага мэдэгдээд байна. За Монгол Улсын ерөнхийлөгч Баттулгын хувьд өчигдөр сонгуулийн ерөнхий хороонд үүрэг чиглэл өгсөн. За зарим нам эвсэл бие даагчд санал хураалтын дүнг нэгтгэх, санал тоолох явцад хууль зөрчсөн үйлдэлүүд гарсан, зарим нэр дэвшигчийн саналыг тоолох явцад тасал бүхий тэмдэглэгээ гарсан, ойлгомжгүй эргэлзээтэй байдлыг бий болгосон. За автоматжуулсан системд нөлөөлж саналын дүнг бодлиантуулсан байж болзошгүй талаар гомдлыг Монгол Улсын ерөнхийлөгчд ирүүлээд байна. За тиймээс хуулийн хүрээнд хяналтын тооллого явуулах шаардлагатай гэдэг байр сууриас төрийн тэргүүн хандаж холбогдох үүрэг чиглэлийг сонгуулийн төв байгууллагад өгсөн. За зөвхөн санамсаргүй аргаар биш нэр дэвшигчдийн хүсэлтийг үндэслэж маргаантай эсгүүдэд тооллого, хяналтын тооллогыг явуулж 50% нь хүрэх шаардлагатай гэдэг байр сууриас төрийн тэргүүн хандсан. За сонгуулийн ерөнхий хороо холбогдох шийдвэрийг гаргаж өнөөдөр сонгуулийн зарим хэсгийн хороонд хяналтын тооллогыг явуулж 50% нь хүргээд байна. За тухайлбал Арханга, Дорнод, Өвөр ханга, Өмнө гов, мөн Дархан уул аймагуд болон нийслэлийн зарим сонгуулийн хэсгийн хороонд хяналтын тооллого явууллаа. За нийслэлийн сонгуулийн хорооны хувьд гэхэд өмнө 451 хэсгийн хорооноос 6 дугаар сарын 24-нд 102 хэсгийн хороонд хяналтын тооллогыг явуулаад байсан. За тухайлбал
Өөрөөр хэлбэл хэсгийн хороодын 23% нь гэсэн үг юм. За нэмэлтээр одоо 127 хэсгийн хороонд хяналтын тооллогыг хийгээд байна. Улсын хурлын 2020 оны ээлж сонгуулийн өрчсөн дүнг мэдээлснээс хойш сонгуульд оролцсон нам эвсэл зарим бие даан нэр дэвшигчдийн зүгээс санал авах дүнг нэгтгэх үйл ажиллагааны явцад хууль зөрчсөн үйлдэл гарсан гэсэн байр суурийг илэрхийлсэн. Монгол Улсын ерөнхийлөгч дээрх асуудлыг хуулийн хүрээнд гараар хяналтын тооллого явуулах замаар маргаантай байгаа асуудлыг шийдвэрлэх ёстой гэж үзсэн. Энэ хүрээнд хяналтын тооллого явуулсан. Иргэдийн зүгээс энэ удаагийн сонгуулийг шударгуулсан, дахин сонгуул явуулах шаардлагагүй сонголтоо хийч гисэн гэж тайлбарлалаа. Яар төмөл нэг сонгогдсон юм чинь тэрийг бол дахид сонголт хийгээд илүү ашиг гарахгүй харин илүү шаардл болох баг. Коронавирусын үед шүү дээ тий. Бас их бодлон шуугаан өмнө бас хэрэггүй л гэж бодож байна. Тий. Тайван замаар яагаад одоо сонгуул сайхан л болсон гэж өөрөө би миний хувьд бол бодож байгаа шүү дээ. Маргаангүй л байх гэж бодоод. Тий. Ямар ч сан одоо эхний байдлаар гарсан үр дүн байгаа шүү дээ. Тэрийг хар машин дээр ерөөхдөө ялагдсан сөрөг хүчнийг болохоор яг тийм хэл маш их гараад байгаа шүү. Коронавирус гэдэг тийм их асуудал байгаа үед тэгж дахиж мөнгө зарлахад сонгуул хийх нь бол ашиггүй гэж юу нь бол бодож байна. Залуучуудын оролцооны хувьд болохоор ер нь бол энэ жил харьцангуй өссөн шүү дээ. Манай залуучууд амар идэвхтэй болсон. За ерөнхийдөө бол сонгуулийн дүн бол ерөнхийдөө шудраг гарсан л гэж бодоод байна. Мэдээж ялсан ялдагтал хоёр бол аль аль нь гомдолтой байгаа л. За хууль эрх зүйн орчин талаас нь авч үзвэл сонгуулийн төв байгууллагын хувьд ээлжид сонгуулийн дүнг улсын их хурл болон ерөнхийлөгчид 15 хоногийн дотор өргөн мэдүүлэх ёстой. За сонгуулийн эрхгийн хорооны удирдлагын мэдгдснээр бол шинээр сонгогдсон улсын их хурлын гишүүдийн үнэмлэхийг маргааш гардуулна. За сонгуулийн дүнг улсын их хурл болон ерөнхийлөгчид одоо маргааш өргөн мэдүүлнэ гэсэн чиглэлтэй байгаа. За цаашид улс төрийн хүрээнд өрнөх үйл явц талаас нь авч үзвэл Монгол улсын ерөнхийлөгч хуулийн дагуу улсын их хурлын ангатугаар чуулганыг зарлан хоригдуулах ёстой. За улсын их хурлын ангатугаар чуулганыг сонгуул явуулсан өдрөөс хойш 30 хоногийн дотор одоо Монгол улсын ерөнхийлөгч товлон зарлах үндсэн хуулийн зохицуулалтаа байгаа юм аа. За улсын их хурлын ангатугаар чуулганаар одоо улсын их хурлын гишүүд тангараа өргөж бүрийн эрх нь хэрэгжиж эхэлнэ. За ангатугаар чуулганаар одоо шийдэх хэд хэдэн чиглэлийн асуудал бий. За тухайлбал улсын их хурлын даргыг сонгох ёстой. Улсын их хурлын гишүүдээс улсын их хурлын даргад одоо нэр дэвшүүлж сонгох хуулийн зохицуулалтаа байгаа юм аа. За улсын их хурлд олонхын суудал авсан одоо Монгол Ардын намын төлөөллийн гишүүдээс одоо улсын их хурлын дарга сонгогдож таарах юм. За ээлжид сонгуулийн дүнгээр одоо улсын их хурлд 8-аас доошгүй суудал авсан нам эвсэл улсын их хурлд бүлэг байгуулах үндсэн хуулийн зохицуулалтаа байдаг. За энэ дагуу одоо улсын их хурлд Монгол Ардын нам болон ардчилсан нам одоо бүлэг байгуулах нөхцөл байдал үүсэт байна. За улсын их хурлд намын бүлэг бүрээс одоо улсын их хурлын дэд даргаыг сонгодог. За тиймээс энэ удаа улсын их хурлд одоо бүлэг байгуулах хоёр намын төлөөллийн улсын их хурлын дэд дарга нар сонгогдно гэсэн үг. За улсын их хурлын байнгын хороод болон дэд хороодыг байгуулна. За улсын их хурлд олонхын суудал эзэлсэн одоо Монгол Ардын нам ерөнхий сайдад нэр дэвшигчийг санал болгох ёстой. За нэр дэвшигчийг одоо ерөнхийлөгч улсын их хурлд өргөн мэдүүлэх юм аа. За ерөнхийлөгчийн хувьд ерөнхий сайдад нэр дэвшигчийг 5 хоногийн дотор одоо улсын их хурлд өргөн мэдүүлэх үндсэн хуулийн зохицуулалтаа байгаа. За ерөнхий сайдыг улсын их хурлын гишүүдээс томилох. За аль эсвэл улсын их хурлын гишүүн бус хүнийг томилох одоо үндсэн хуулийн боломж байгаа. За шинээр томилогдсон ерөнхий сайдын хувьд одоо засгийн газрын бүтэц бүрэлдэхүүний тухай хуулийн төслийг Монгол улсын ерөнхийлөгчдөд зөвшөлдсөж улсын их хурлд өргөн мэдүүлэх ёстой. За тухайн хуулиар бол засгийн газрын бүтэцэд хэдэн яамтай байх уу? За салбарын хэдэн сайттай байх вэ гэдгийг шийдэх ёстой. За одоогийн хууль эрх зүйн орчин талаас нь авч үзвэл эдийн засаг хөгжлийн бодлого хариуцсан одоо яам байгуулагдаж таарна. За тухайн яамыг одоо шадар сайд ахлахаар улсын их хурл холбогдох хууль эрх зүйн орчныг бүрдүүлсэн. За өөр одоо ямар одоо чиглэлийн яамттай байх вэ, хэдэн сайттай байх вэ гэдгийг ерөнхий сайд одоо ерөнхийлөгчдөө зөвшөлдсөж улсын их хурлд өргөн мэдүүлэх юм аа. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн зарим заалт болон улсын их хурлын холбогдох зарим хуулийн шинжилсэн найруулгын заалтуудыг шинээр одоо бүрдсэн улсын их хурлын бүрэн эрх хэрэгжиж эхэлсэн өдрөөс одоо мөрдөнө. За засгийн газрын гишүүдийг улсын их хурл ерөнхийлөгчд танилцуулснаар ерөнхий сайд томилж чөлөөлж огцруулах боломжтой хууль эрх зүйн орчин бүрдээд байгаа. Өөрөөр хэлбэл одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр тухайн зохицуулалт хийгдсэн. Тухайн зохицуулалтын дагуу одоо шинээр томилогдсон ерөнхий сайд засгийн газрын танхимын гишүүдэд томилох юм аа. За засгийн газрын 4-өөс илүүгүй гишүүн нь одоо улсын их хурлын гишүүний албан тушаалыг хавсарч болох
одоо үндсэн хуулийн зохицуулалттай байгаа. За гэхдээ 4-өөс илүүгүй одоо тооны сайдыг улсын хурлын гишүүдээр томилно гэхэд заавал одоо үндсэн чиг үүргийн яамдыг одоо удирдна гэсэн үг биш. За аль одоо салбар чиглэлийн яамдыг одоо улсын хурлын гишүүн сайдаар удирдуулах вэ гэдгийг ерөнхий сайд одоо шийдэх боломж нь нээлттэй байгаа. За аль салбарын сайдад одоо улсын хурлын гишүүн бус хүнийг томилох боломж нь ерөнхий сайдад нээлттэй байгаа юм аа. За харин шинээр томилогдсон сайдуудын хувьд улсын хурлд тангараг өргөх ёстой. Тухайн зохицуулалт үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр хийгдээд байгаа юм аа. За үзэгч та бүхэнд улс төрийн хүрээнд өрнөсөн үйл явдлын талаар тайлбар хүргэлээ. Тойм хөтөлбөр үргэлжилж байна. За хөтөлбөр үргэлжилж байна. Үзэгч та бүхэнд коронавирусны цар тахлын нөхцөл байдал зохицуулалттай холбогдох зарим тайлбарыг хүргье. За эрүүл мэндийн яам болон халдварт өвчин судлалын үндэсний төвийн мэдээлснээр бол цар тахлын бүртгэгдсэн тохиолдол хэвээр байна. За өмнө 219 тохиолдол бүртгэгдээд байсан. За эдгэж эмнэлгээс гарсан тохиолдлын хувьд 175 байна. За халдварт өвчин судлалын үндэсний төвд эмчилэгдэж байгаа 44 хүн байгаа юм аа. За үзэгч та бүхэнд одоо эрүүл мэндийн яам болон халдварт өвчин судлалын үндэсний төв болон бусад албаныхны өнөөдөр хийсэн хэвлэлийн багварлаас хүргье. За коронавирус халдвар дэлхийн 216 улс орон нутаг дэвсгэрт бүртгэгдэж 10 сая 69 мянган хүн өвчилж 500 мянган хүн эндсэн байна. За мөн 5.4 сая хүн эдгэрч 4 сая хүн энэ өвчний улмаас эмнэлэгт хэвтэн эмчлэгдэж байна. За COVID-19 цар тахад эхэлж байхад 3 сарын хугацаанд 1 сая хүн, дараа нь 1 сарын хугацаанд 1 сая хүн гэж ярьдаг байсан бол одоо 6 хоног буюу дотор 1 саяар бол өвчил нэмэгдэж, ялангуяа сүүлийн 12 хоног дотор өвчил 2 саяар нэмэгдэж, нийт өвчлийн тоо 10 сая одоо хүрлээ. За энэ бол коронавирус халдвар буюу COVID-19 дэлхийд дахинд хэрхэн эрчтэй хурдан тархаж олон хүнийг өвчлүүлж байгаагийн одоо талаарх божит мэдээллийг өмнөөс одоо харж байна. За өвчлөлийн хувьд мөн сүүлийн 24 цагт 171 мянган хүн шинээр бол өвчлсөн, 4,000 гаруй хүн эндсэн үзүүлэлттэй байна. За мөн бүгд найрамдах ард улс, Америкийн нэгдсэн улс, Англи зэрэг олон улсын эрдэмтдийн халдварт өвчний загварчлалын тооцооллын эрдэмтдийн тооцоолон гаргаснаар дэлхийн нийтэд хүн амын 5% буюу 1.7 тэрбум хүн коронавирусээр өвдөж хүндрэх эрсдэлтэй гэдэг ийм одоо математик загварчлалыг бол гаргасан байна. За энэ тооцооллоор өвчний хүндрэл гол төлөв 60-аас дээш насны хүмүүст илбэх тохиолдно гэж мөн тооцоолсон байна. Зооносын гаралтай энэ шинэ коронавирусын халдварын эрсдэл сүүлийн үед намдах маш идэвхтэй тархалтын тоо хэмжээ нэмэгдэж байгааг анхааруулж байна. За энэ дотроос анхаарах асуудал бол хүн хүнээс дамжих халдвараас гадна хүнсний захуудаас одоо мах хүнсний ногоог бүтээгдэхүүнээр мөн дахин аж ахуйгаас халдвар дарахж байгаа нь бол анхаарал татж байгаа юм аа. Тэгэхээр энэ одоо үйлчлэгээний байгууллагууд халдвар хамгааллын дэглэмийг сайжруулах, байнгын одоо халдвар үүдгэлийг хийж ажиллахаар онцгой анхаарах. За мөн тэнд ажиллаж байгаа хүмүүс амны хаалт болон бусад дэглэмийг баримталж зайварж үйлчлүүлэх талаар бол онцгой анхаарахгүй болохгүй байна. За нөгөө талаар одоо 7 сард бол 5 удаагийн нислэгээр гадаад орнуудаас иргэдэд татаж авах талаар засгийн газраас хууль гаргасан байгаа. За энэгээр бол дунджаар 1200 зорилцоогоор 1250-аас 1300-аад иргэн ирэх бах. Тэгэхээр одоо өмнөх тохиолдлуудтай харьцуулж статистик тооцоолол хийхэд 25-аас 30 тохиолдол зөөвөрлөгдөн орж дунджаар түүнээс ч их зөөвөрлөгдөн орж магадлал байгаа. Ийм учраас иргэд маань бас энэ дэлхийн нийтэд байгаа чиг хандлага ялангуяа Европын орнууд, Америкийн нэгдсэн улс, Индийг, за хил залгаа хятад, Оросын холбооны улсад гарч байгаа энэ халдварын шинэ голомтууд өсч байгаатай холбогдуулан анхаарал сонор сэрэмжийн бүхэл шатандаа сулруулахгүй байж халдвар хамгааллын дэглэмийг баримтлан ажиллах бол зайлшгүй шаардлагатай байна. За энд амны хаалт хэрэглэх, гарын угаах, за гэр орондоо ахуйн хэрэглээний одоо голгон бодисуудыг ашиглан эцсийн халдвар үүдгэлийг хийж тогтмол цэвэрлэгээ хийх зэрэг ажлуудыг хийх нь халдвараас сэргийлэх гол арга гэдгийг анхаарах ёстой. 2020 оны 6 сарын 27-нд хөсөөтийн вирус судлалын 2 лаборатори, Дархан уул аймгийн салбар лабораториудад нийтдээ 308 хүний сорьцсон шинжилгээ хийлээ. Бүгдэнд нь коронавирус илрээгүй.
За үүнийг задлж хэлэх юм бол ажиглах байр нь тусгаарлагдсан 262 хүний давтан шинжилгээг хийхэд коронавирус илрээгүй. Энэ бол Сидней Улаанбаатарын онгоцоор ирсэн хүмүүсийн давтан шинжилгээ юм аа. За мөн ажиглах байр нь тусгаарлагдсан 9 хүний давтан шинжилгээг хийсэн коронавирус илрээгүй байна. Хүсүүдэд мөн бас ажиглаж тусгаарласан с ิจ гтэй гэж үзсэн 3 хүний шинжилгээг хийхэд коронавирус илрээгүй байна. Алтан булгийн бомбоор орж ирсэн ачаа тээврийн 34 жолоочийн сорьсон шинжилгээ хийсэн коронавирус илрээгүй. За манай улсын хувьд гадаадын зарим улс орноос иргэдээ татан авах ажил үргэлжилж байна. За энэ 7 хоногт зарим орноос иргэдээ татан авсан. За 7 дугаар сард иргэдийг татан авах тусгай үүргийн нисэлгийн хуваар өөрчлөгдөөгүй байгаа. За өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэглэл шилжүүлсэн хугацаа 6 дугаар сарын 30-нд дуусгар болно. За тухайн хугацааг сунгах хэсэг шийдвэрийг улсын онцгой комисс гаргах ёстой. Одоогоор асуудлыг хөндөж яриагүй, шийдээгүй байна. За үзэгч та бүхэнд улс орны дотоод амьдралтай холбогдох зарим үйл явдлын тайлбарыг хүргэлээ. Одоо гадаад мэдээний албанаас бэлтгэсэн таймыг хүргэх болно. Үзэгчдээ оройн төргий өнгөрч байгаа 7 хоногт олон улсын амьдралд онцлог хэд хэдэн үйл явдал болж өнгөрлөө. За тухайлх юм бол Оросын улбаны улсад аваа их орны дайны ялгалтын 75 жилийн ойд зориулсан цэргийн парад боллоо. За энэ үйл явдлын араас тус улсад мөн үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаар бүх нийтийн санал асуулга эхэлсэн. За мөн өнөөдөр бүгд найрамдах хятад ард улсын хууль тогтоох дээд байгууллага бүх хятадын ардын төлөөлөгчдийн их хурлын 13 дахь сонгуулийн байнгын хороо дахин хуралдаж эхэлж байна. За бид эдгээр сэдвийн хүрээнд тойм мэдээллийг хүргэхээс гадна дэлхийн нийтэд тархаад байгаа цар тахлын нөхцөл байдалтай холбоотой мэдээллийг томлоо үзүүлэхээр бэлтгэлээ. COVID-19 цар тахлын дэгдэлтийн оргил үе Азиас Европ болоод Хойд Америк руу шилжиж завулмаар Латин Америк болоод зүүн өмнөд Аз руу чиглэсэн байдалтай байна. Гэтэл сүүлийн үед оргил нь өнгөрлөө гэж үзэж байсан улс орнуудад эргээд цар тахлын шин давалгаа үүсэх ийм эрсдэлтэй болж ирж байна. За тухайлх юм бол Европ ТV-ийн хэмжээнд сүүлийн 2-7 хоногийн хугацаанд цар тахлын шин тохиолдол 30 гаруй оронд нэмэгдсэн үзүүлэлттэй байна. Мөн Америк нэгдсэн улсын нийт газар нутгийн 60 гаруй хувьд нь буюу бараг 30 мужид цар тахлын шин тохиоллын тоо нэмэгдсэн ийм үзүүлэлтүүдийг харуулсан байна. Үүний зэрэгцээ Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зүгээс ч бас эх 7 хоног гэхэд олон улсын хэмжээнд COVID-19-ийн нийт халдвар тохиолдол 10 саяг давах төлөвтэй байгааг ч мөн анхааруулсан. Сүүлийн 7 хоногийн хугацаанд Европын бүсэд цар тахлын 20 мянган шин тохиолдол бүртгэгдэж 700 хүн нас баржээ. Энэ нь цар тахлын оргил үеэс хойш буюу дэгдэлтийн эрч саарснаас хойш анхны өндөр үзүүлэлт болж байна. Халдварын шин тохиолдлууд огцом нэмэгдэж байгаа нь улс орнууд хөл хорой хязгаарлалтын дэглэмээ цуцалж байгаатай холбоотой гэж Дэлхийн эрүүл мэндийн байгууллага үзэж байна. Өнгөрсөн 2-7 хоногийн хугацаанд л ихэд 30 гаруй оронд шин тохиолдол нэмэгдэх хандлага ажиглагдаж үүнээс 11 орны нөхцөл байдал хүндрэх төлөвтэй болж ирж байна. Тухайлх юм бол Герман, Португал зэрэг Европын хэд хэдэн оронд цар тахлын халдвар нэмэгдэж байгаатай холбоотойгоор хязгаарлалт хөл хоройг эргээд сэргээж байгаа. Германы хойд мужийн мах боловсруулах үйлдвэрийн 1500 гаруй ажилтан вирусын халдвар авсны улмаас үйлдвэрийн 7000 хүнийг хөл хоройнд оруулжээ. Мөн Португал улсад халдварын тохиолдол нэмэгдэж байгаатай холбогдуулаад Лиссабон хотын ресторануудыг өчийн 20 цагаас хойш согтууруулах хундагаар үйлчлэхийг мөн хориглосон байна. Испаний зүүн хойд мужуудад мөн л цагаач ажилчдын дунд халдвар тархаж улмаар дэлгүүр ресторанууд үйлчлүүлэгчдийн тоог хязгаарлажээ. Мөн Болгарт даваа гарагаас олон нийтийн газруудад амны хаалт зүүх журмыг дахин мөрдүүлж эхэлсэн байна. Тус улсын хувьд энэ сарын 14-өөс амны хаалт зүүх журмыг сулруулад байсан. Цар тахлын дэгдэлт Балтиканы хавгийн орнуудад дахин эрчимжих төлөв бас ажиглагдж байна. Хэрвээ байдал энэ хэвээр цаашид үргэлжлэх юм бол Европын эрүүл мэндийн системд ноцтой доголдол үүснэ гэдгийг ч мөн олон улсын шинжээчид анхааруулж байна. Америк нэгдсэн улсын 30 гаруй мужид өнгөрсөн 7 хоногт бүртгэгдсэн нийт тохиолдлын тоог өмнөх үетэй харьцуулахад нэмэгдсэн үзүүлэлттэй байна. Өнгөрсөн бям гарагтлахад тус улсад нэг өдрийн дотор 40 мянган шин тохиолдол бүртгэгдсэн нь хамгийн өндөр үзүүлэлтэд тооцогдож байна. Үүнээс 13 мужид халдварт тохиолдлын тоо 50 буюу түүнээс дээш хувиар өсжээ.
Тархалт өндөртөд тооцогдож байгаа мужуудын 17-д нь халдварт шин тохиолдлын тоо 10-аас 50 хүртэлх хувиар өссөн байна. Иймд нэгдсэн улсын хэд хэдэн мужид хөл хорой, хязгаарлалтын дэглэмийг сэргээх, халдвараас урьдчилан сэргийлэх алхмуудыг чангатгаж эхэлжээ. Тухайлх юм бол Америк нэгдсэн улсын Нью-Йорк, Нью-Жерси, Коннектикут зэрэг мужид халдварын тархалт өндөр байгаа хот болоод мужуудаас ирсэн хүмүүсийг 14 хоногийн хугацаанд өөрийгөө тусгаарлах журмыг гаргасан байна. Үүний зэрэгцээ Аляск мужид л гэхэд иргэдийг олон нийтийн газраар явах болон үйлчлүүлэхдээ амны халд заавал хэрэглэх журмыг ч мөн гаргаад байна. Вашингтоны их сургуулийн эрдэмтдийн тооцоолж байгаагаар Америкчуудын 95% нь амны халтаа тогтмол зүүхэн нас баралтыг тодорхой хэмжээнд бууруулах тухай судалгаа гарсан байна. Одоогийн байдлаар тус улсад энэ вирусын улмаас 120 мянган хүн амнасаа алдсан бол хэрвээ амны халтаа иргэд тогтмол хэрэглэснээр энэ тоог 2 дахин багасгах боломжтой гэж үзэж байгаа юм байна. Үүний зэрэгцээ Америкийн өвчний хяналт урьдчилан сэргийлэх төвийн мэдээлж байгаагаар тус улс COVID-19 халдвар авсан иргэдийн тоо өнөөдрийн тооцоолж байгаагаас 10 дахин өндөр байх магадлалтай. За өөрөөр хэлэх юм бол одоогоор Америк нэгдсэн улсад батлагдсан халдварын тохиолдол 2.5 саяд хүрээд байгаа хэдий ч бодит тоо 20 саяд хүрсэн байх ийм одоо магадлалтай байна. Эрүүл мэндийн шинжээчид батлагдсан тохиолдол бүрийн цаана дахин 10 халдвар тэгж байх магадлалтай гэж таамаглаж байна. Техас мужид л гэхэд өчигдөр COVID-19 халдварын 6000 орчим тохиолдол шинээр бүртгэгджээ. Бразил улсын эрүүл мэндийн яамнаас мэдээлснээр өнгөрсөн бям гарагт тус улсад шинээр 46,000 гаруй тохиолдол бүртгэгдсэн нь хамгийн өндөр үзүүлэлт болж байна. За энэ чинь үзүүлэлтээр Америк нэгдсэн улсыг давсан бас ийм үзүүлэлт боллоо. За мөн тус улсад цар тахлын нийт тохиолдол 1.3 саяас дөхснийг олон улсын хэвлэлүүд онцолж байна. Тус улсад цар тахлын халдварт тохиолдол 1 сая давж улс төрийн нөхцөл байдал хүндэрсэн нь олон хүн нас барахад түлхэж өгч байна ч гэж зарим одоо шинжээчид харж байна. Эрүүл мэндийн салбарын мэрэгчлэтнүүд Бразилд цар тахлын оргил өв шувтрах болоогүй. За дахиад хэдэн 7 хоногийн хугацаанд ч бас үргэлжлэх юм төлөвтэй байгааг анхааруулж байна. Тус улсад хэдийгээр цар тахлын дэгдэлт өндөр байгаа ч улс төр засгаа эсэргүүцэгч болоод дэмжигчид тэмцлээ зогсоохгүй байгаа нь нөгөө талдаа бас цар тахлын дэгдэлт буурахгүй байгаа нэг шалтгаан болж байна ч гэж үзэж байна. Олон улсын валютын сангаас цар тахлын улмаас дэлхийн эдийн засгийн өсөлт төсөөлснөөс илүү ноцтой байдал байгааг анхааруулж 2020 болоод 2021 он дэлхийн эдийн засгийн өсөлтийн таамгийг дахин одоо бууруулж байна. Тухайлх юм бол энэ онд дэлхийн эдийн засаг 4.9%-аар буурч улмаар ирэх 2021 онд 5.4% хүрч өсөх юм байна. За энэ нь өнгөрсөн 4-р сард гаргасан төлөвтэй харьцуулах юм бол 1.9%-аар өссөн одоо ийм үзүүлэлт болж байгаа нь. Өөрөөр хэлэх юм бол цар тахлын нөлөөгөөр дэлхийн нийтийг хамарсан их хямрал нүүрлэж одоо болцсошгүй байна. За улмаар сэргэлт илүү одоо урт удаан хугацаанд үргэлжилнэ гэж таамаглажээ. Үндсэндээ бол дэлхийн эдийн засаг сэргэх хэсэг нь цар тахлын дэгдэлт хизээ намжихаас хамаарна гэсэн үг болж байна. Үүний зэрэгцээ олон улсын валютын сангийн тайланд дурдсанаар дэлхийн нийт цар тахлын улмаас ирэх 2021 оны эцэс эхэд 12 их 80 Америк долларын хохирол амсах тооцоо гарчээ. COVID-19 цар тахлын дэгдэлтийг хязгаарлахын тулд улс орнууд урьдчилан сэргийлэх, хөл хоройг бүрэн болоод хэсэгчилсэн байдлаар тогтоох, хилээ хаах зэрэг арга хэмжээ хэрэгжүүлж байгаагаас олон улсын эдийн засгийн нөхцөл байдал өмнөх 2 сартай харьцуулахад илүү хүндрэх. За энэ нь улмаар 1930-ад оны их хямралаас хойш хамгийн том хямралтай тулгарх нэ гэж олон улсын валютын сангаас анхааруулж байна. Бид их хямралаас хойш эдийн засгийн хамгийн том хямралтай тулгарх нь гарцаагүй боллоо гэж үзэж байна. Мөн эдийн засгийн сэргэлт хизээнээс эхлэх нь тодорхойгүй боллоо. Өөрөөр хэлбэл цар тахлын үргэлжлэх хугацаанаас хамаарч хямрал хэдий хэр хугацаанд үргэлжлэх хэсэг нь хамааралтай гэж харж болохоор байна. Дэлхийн зарим улс орон эдийн засгаа сэргээх алхмуудыг хийж эхэлсэн ч үзүүлэх нөлөө нь улс орон бүрт салбар бүрт жигд бус байна. Зарим аж ахуй нэгж байгууллагууд дампуурах эсвэл цомхотгол явуулж байгаа нь эдийн засгийн сэргэлтэд сөргөөр нөлөөлөх талтай. Үндсэндээ цар тахлыг зогсооход дэлхийн нийт хамтын хүчээ нэгтгэх, эдийн засгийг дэмжих чиглэлээр бүх талын арга хэмжээг авах, тасалдаж, саатаж байгаа олон улсын худалдааг сэргээхэд хориг саадуудыг арилгах, тулгарч буйрстэл, хямралын эсрэг хамтдаа тэмцэх нь хямралаас гарах хамгийн зөв арга юм а гэж олон улсын ажиглагч шинжээчид харж байна.
тахлын улмаас тогтоосон хөл хорой дэлхийн аялал жуулчлалын салбарыг бараг бүхэлд нь зогсоожээ. Нэгдсэн үндэсний байгууллагын аялал жуулчлалын байгууллагаас COVID-19 цар тахлын улмаас энэ онд олон улсын аялал жуулчлал 60-аас 80%-аар буурч улмаар 30-аас 50 тэрбум Америк доллар хохирол амсах тухай төлөвийг өнгөрсөн сард танилцуулсан. За хэрвээ улс орнууд эх 7 дугаар сарын ихээр хилээ нээхгүй бол олон улсын аялал жуулчлал 60-аас дээш хувиар. За харин 12 дугаар сарын ихэнх хүртэл хэрвээ одоо хил нээгдэхгүй бол 80 хүртэлх хувиар буурах ийм төлөв гарсан юм а. Өнгөрсөн 7 хоногт Америк нэгдсэн улсад 1.5 сая хүн ажилгүйдлийн тэтгэмж авах хүсэлт гаргасан байна. Энэ нь цар тахлын нөлөө Америк нэгдсэн улсын эдийн засагт хүнд цохилт өгч ажилгүйдэл урд хожид байгаагүй өндөр түвшинд хүрч өссөнийг харуулж байна. Өнгөрсөн 14-7 хоногийн хугацаанд нийтдээ 47 сая хүн ажилгүй болсон нь түүхэн дээд үзүүлэлт боллоо. Энэ үзүүлэлт нь Америкийн нийт хөтөлбөр эрхлэгчдийн бараг 27% нь болж байна гэсэн үг. Энэ нь 1967 оноос хойш бүртгэгдсэн ажилгүйдлийн хамгийн өндөр үзүүлэлтэд тооцогдож байна. Хамгийн сүүлд 1982 онд Америкт 695 мянган хүн ажилгүйдлийн тэтгэмж хүссэн тохиолдол бүртгэгдэж байсан. За тус улсын засаг захиргаа COVID-19 цар тахлын эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөг бууруулах үүднээс 2.2 их найд Америк доллар нэмэлт төсөв гаргасан хэдий ч зарим одоо эдийн засагчид үзэж байгаагаар энэ төсөв нь хангалттай дэмжлэг болж чадахгүй байна гэж үзэж байна. Мөн хэрвээ энэ байдал цаашаад хэвээр үргэлжилбэл 1-7 хоногт ажилгүйдлийн тэтгэмж авах хүсэлтэд гарах иргэдийн тоо улмаар өсөж 19.5 саяд хүрэх төлөвтэй байгааг ч мөн сануулж байна. Америк нэгдсэн улсад ажилгүйдлийн төвшин өнгөрсөн 5 дугаар сард 13.3% буюу буурсан үзүүлэлт гарсан. Энэ сарын 24-нд Оросын албаны улсын нийт 28 хотод авгаа их орны дайны ялалтын 75 жилийн ойд зориулсан цэргийн парад боллоо. Ялалтын тэгшээд зориулсан гол парад Москва хотын улаан талбайд болсон. За нийтдээ 14 мянган цэрэг дайчин хуурай замын байлдааны 234 нэгж техник болоод 80 онгоц нисдэг тэрэг оролцсон. Энэ удаагийн цэргийн жагсаал цар тахлын үед болж байгаагаар өмнөх жилүүдээс хамгийн онцлогтой болсон юм а. Авгаа их орны дайны ялалтын ойд зориулсан цэргийн парадыг жил бүрийн 5 дугаар сарын 9-ний өдөр зохион байгуулж ирсэн уламжлалтай. Гэвч энэ жилд COVID-19 цар тахалд эгцэндээ холбоотойгоор баярын гол үйл ажиллагааг тодорхойгүй хугацаагаар хойшлуулахаар шийдвэрлсэн юм а. Харин ерөнхийлөгч Путиний шийдвэрээр энэ жил 1945 онд ялалтын анхны парад хийсэн 6 дугаар сарын 24-ний өдөр ийхүү зохион байгууллаа. Тиймээс ч энэ удаагийн парадыг 1945 оны ялалтын анхны парадыг санагдуулах үз түүхэн хэсгийг парадын эхний хэсэгт шигтгэж өгсөн нь гол онцлогтой байсан юм. Энэ дагуу ялалтанд хүрэхэд онцгой үүрэг гүйцэтгэж баатарлаг гавья байгуулсан 10 фронтын тугийг залж агуу их орны дайны үеийн дүрмт хувцас, буу зэвсэг бүхий цэрэг дайчдын 11 хайрцаг жагссан. Оросын албаны улсын ерөнхийлөгч ялалтын парадын үеэр хэлсэн үгэндээ улаан армийн дайчид агуу их орны дайныг ялалтанд хүрэхэд асар их үн төлснийг онцлоод зөвлөлийн ард түмэн нацизмын эсрэг тэмцлийн хүнд хүчрэг амсныг мартаж болохгүйч сануулсан юм а. Одоогоос 75 жилийн өмнө Кремлийн ханны дэргэд авгаа их орны дайн төгсснийг илэрхийлсэн ялалтын домогт парад болсон. Энэ парад нь урд өмнө байгаагүй их хүч чадлын илэрхийлэл, муу бүхнийг сайн, дайн дажинг инг тайван, үхлийг амьдрал ялсны бэлэг тэмдэг болон түүхэнд үлдсэн юм а. Эх орны хамгаалагчдын нэрийн өмнөөс дайнд ялагдсан фашистуудын туг дарцгуудыг энэ талбайд хайж байсан шудраг осны өшөө авалт бас хатуу ширүүн дохиод сануулга байсан юм. Улаан талбайгаар бүх фронт болоотын ангийн нэгтгэлийнх нь жагсч байсан. Тэдний хувьд бат бөх хүчирхэг маршинд ам бие үл хайрлан эх орныхоо төлөө баатарлагаар тулалдсан. Ялалт авчирсан. Дайны талбарт мөнхөрсөн. Сая дайчдын дурсгал гэд бүгд шингэсэн юм а. Өнөөдрийн хувьд дайнаас иргэн ирж чадаагүй хүү охин эцэг эх эмээ өвөө хан нөхөр эхнэр эгч дүүс дайчин нөхөр бас ахан дүүс анд нөхдийнхөө гэгэн дурсгалыг хүндэтгэж толгоогоо удаалгаж байна.
Биднээс алсран одсон ахмад дайчдынхаа төлөө 1 минут дууга ураан эмгэнэлгээ илэрхийлцгээе. Ушли от нас. Объявляется минута молчания. Парадын гол арга хэмжээний онцлог техник хэрэгслийн нэг бол Т-34 загварын танк байдаг. За энэ танкын тухайд дэлхийн 2 дугаар данд ялалт байгуулахад хамгийн гол үүрэг гүйцэтгэсэн гэж үздэг юм. Мөн армата загварын Т-14 танкууд болоод хуурай цэргийн хуягт машин, С-400 зенитийн пуужингийн систем зэрэг техник хэрэгслүүд байлаа. Мөн Смерч хэмээх нэг дор галлах пуужин төхөөрөмжийг залгамжлагч Торнадо С гэх 300 мм-ийн пуужингийн системч мөн багтаж байсан юм а. Олон улсад энэ парадыг Оросын холбооны улсын цэрэг техникийн хэрэгслийн хөгжил хаана ямар шатанд явж байгааг тодорхойлж болдгиймаа гэж хардаг. Энэ ч утгаараа тус улсын зэвсэг түвчин, шинчилж байгаа зэвсэг, тоног төхөөрөмж, техник хэрэгслийг дэлхийн нийтэд танилцууллаа. Улаан талбайн парадад Оросын холбооны улсын төдийгүй дэлхийн 13 орны цэрэг, за түүний дотор Монгол улсын цэрэг дайчид жагссан. Манай улсын цэргүүд инхүү 2 дахь удаага улаан талбайн парадад жагснаа нь болж байна. Хамгийн анх ялалтын 70 жилийн он жагсаалд Монгол улсын цэрэг дайчид жагсж байсан юм түүхтэй. Ялалтын 75 жилийн ойд зориулсан энэ жагсаалын үргэлжлэх хугацаач мөн өмнөх одоо жилүүдтэй харьцуулахад харьцангуй урт буюу 1 цаг 30 минутын туршид үргэлжилсэн. Коронавирусын халдвар Оросын холбооны улсад арилаагүй хэдий ч тус улсын эрх баригчид түүхэн энэ баярыг эрсдэлгүйгээр зохион байгуулахад онцгой анхаарч ажиллалаа. Халдвараас урьдчилан сэргийлэх, хамгаалах бүхий л арга хэмжээг сайтар авсан учраас хүндэт зочид Ахмад дайчид гээд 2500 иргэн улаан талбайн эндэр дээрээс ялалтын парадаа үзэж сонирхсон юм а. Энэ жил Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путин Хятад, Америк, Энэтхэг, Япон зэрэг дэлхийн 30 гаруй орны төр засгийн тэргүүн нарыг энэхүү баярт урьсан. Тэдгээрээс Путиний урилгаар Казахстан, Беларусь, Узбекистан, Молдов, Серб, Кыргызстан, Тажикстан, Армени ерөнхийлөгчид дэлхийн 12 орны төр засгийн тэргүүнээр ялалтын 75 жилийн он цэргийн парадад оролцсон юм а. Манай хойд төрш Оросын холбооны улсад үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хэсэг асуудлаарх бүх нийтийн санал асуулга энэ сарын 25-ны өдрөөс эхэллээ. Тус улсад цар тахлын нөхцөл байдал хүндөвтөр, тархалтын эрч буураг байгаа ийм одоо нөхцөлд нутаг дэвсгэрээр нь хувааж санал асуулгыг ирэх сарын одоо 1-ний хүртэл нийтдээ 7 хоногийн хугацаанд зохион байгуулахаар шийдвэрлсэн. За үүний зэрэгцээ тухайн иргэн санал асуулгад оролцохдоо биеэр очиж өгөх, за эсвэл алсын зайнаас буюу одоо цахим хэлбэрээр оролцох ийм боломжийг бүрдүүлсэн гэдгээрээс ихээхэн онцлогтой болж байгаа. За мөн иргэд олон нийт үндсэн хуулийн энэ одоо нэмэлт өөрчлөлтүүдийг бүхэлдэн дэмжих, за эсвэл эсэргүүцэж байгаа эсэх гэсэн одоо хоёр л асуудал дээр сонголтоо байна. Өөрөөр хэлэх юм бол эдгээр нэмэлт өөрчлөлтүүд дотроос аль нэгийг сонгох, за эсвэл татгалзах эрх байхгүй гэсэн үг юм. Өнгөрсөн пүрэв гарагт алс дорнодын бүс нутгийн 14 мужаас бүх нийтийн санал асуулга эхэлсэн. Уг нь энэ үйл явцыг 4-р сарын 22-нд хийхээр төлөвлөж байсан ч цар тахлын улмаас 7-р сарын 1 болгож хойшлуулад байсан. Алс дорнодын бүс нутагт нийтдээ 800 гаруй санал авах байр, 25 төв байр, цагийн бүсээс хамаарч нээлттэйхэн иргэдээс саналын авч эхэлсэн юм. За харин Оросын холбооны улсын хэмжээнд нийтдээ санал авах 96.5 мянга гаруй байр ажиллана. Эдгээрээс нийслэл Москва хотод 3.6 мянга гаруй санал авах байр байршуулж байгаа бол эмнэлэг, төмөр зам болоод нисэх буудлуудад 178 төр байрагч мөн байрлуулад байна. Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путин энэ оны эхээр холбооны зөвлөл буюу парламенттай илгээлтэд танилцуулах үедээ Оросын үндсэн хуулинд орчин үеийн нөхцөл байдалтай уялдуулаад илүү боловсронгуй болгох хэд хэдэн заалт оруулахыг санал болгосон юм. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн тухайд ерөнхийлөгч 2-оос дээш хугацаагаар сонгогдохгүй байх. Гадаадын иргэнийг өндөр албан тушаалд томилохыг хориглох, орон нутгийн эрх мэдлийг нэмэгдүүлэх, төрийн дуун болоод холбооны зөвлөлд илүү их эрх мэдлийг олгох. Өөрөөр хэлэх юм бол ерөнхийлөгчийн дэвшүүлсэн ерөнхий сайд болоод түүний засгийн газрын томилгоог төрийн дуумаар батлуулах эрхийг нь өгөх юм байна. Үндсэндээ засгийн газрын тэргүүнийг томилох эрхийг төрийн дунд шилжүүлж, ерөнхийлөгч батлах үүрэгтэй болгож өөрчлөх. За харин ерөнхий сайдыг ерөнхийлөгч нь огцруулах ийм эрхтэй болгох саналыг ч мөн дэвшүүлсэн юм а.
Өөрөөр хэлэх юм бол парламент ерөнхий сайд болоод засгийн газрын гишүүдийг сонгох эрхтэй болж байна гэсэн үг. Эдгээрээс олон нийтийн анхаарлыг хамгийн их татаж байгаа зүйл заалтын тухайд ерөнхийлөгчийн бүрэн эрхтэй холбоотой зүйл заалт багтаж байна. Тодруулах юм бол ерөнхийлөгчийн бүрэн эрхийн хугацаа 2-оос илүүгүй байхаар заасан учраас хэрвээ иргэд энэхүү нэмэлт өөрчлөлтийг дэмжсэн тохиолдолд 2024 онд бүрэн эрхийн хугацаанд дуусах одоогийн төрийн тэргүүний сонгуульд дахин нэр дэвшиж 2036 он хүртэл төр барих ийм эрх зүйн орчин бүртгэхээр байгаамаа. Бүгд намтах Хятад ард улсын хууль тогтоох дэд байгууллага Хятадын ардын төлөөлөгчдийн их хурлын 13 дахь сонгуулийн байнгын хорооны 20 дахь удаагийн хуралдаан өнөөдөр эхэлж байна. За энэ сарын 30-ны хүртэл үргэлжлэх хуралдаанаар хүүхэд хамгаалал, экспортын хяналт зэрэг хэд хэдэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг хэлэлцгээс гадна хамгийн гол нь Хонконгийн үндэсний аюулгүй байдлын тухай хуулийг батлаж магадгүй байна гэж олон улсад бас хүлээлт байна. Хятадын бодлого тодорхойлогчдын хувьд 1 сарын дотор 2 дахь удаага ийхүү хуралдаж байгаа нь бас энэхүү хуулийг 7 дугаар сарын 1 гэхэд тохиодог Хонконг Хятадын бүрэлдэхүүнд шилжсэний 23 жилийн хугацаанд батлах ийм зорилготой болов уу гэж бас Бээжин дэмжигч улс төр судлаачид бас таамаглаж харж байна. Тус байнгын хороо өнгөрсөн 7 хоногт 19 дугаар чуулгана хийж Хонконгийн үндэсний аюулгүй байдлын тухай хуулийн төслийг хэсэгчлэн нийтэлсэн. Хуулийн төсөлд салан тусгаарлах үзэл, төрийн эрх мэдлийг гутаах, террорист үйл ажиллагаа явуулах, гадны улс, эвсэл байгууллагуудтай хувилдах зэргээр үндэсний аюулгүй байдалд аюул учруулсан нөхцөлд хуулийн хариуцлага хүлээлгэх гэхээр заажээ. Мөн Хятадын засгийн газрын чиг үүргийг хэрэгжүүлэх үүрэг бүхий үндэсний аюулгүй байдлын хороог Хонконгт байгуулах үүргийг Хонконгийн эрх баригчдад өгөх тухайч мөн заасан байна. Хонконгийн захирагч энэхүү хорооны даргын албыг давхар хашиж бүрэлдэхүүнд нь цагдаагийн комиссар, цагаачлалын албаны дарга зэрэг бусад гол байгууллагуудын удирдлага багтах юм байна. Мөн Хонконгийн цагдаагийн газар үндэсний аюулгүй байдлыг хангах үүрэгтэй тусгай анги байгуулна. Хонконгийн хууль зүйн яамны үндэсний аюулгүй байдал заналхийлж байгаа гэмт хэрэгт эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх хэлтэс байгуулна гэсэн заалтууд мөн багтаж байна. Үзэгчдээ би та бүхэнд өнгөрч байгаа 7 хоногт олон улсын үйл амьдралд болж байгаа томоохон үйл явдлуудтай холбоотой мэдээллээс таймлж хүргэлээ. За хөтөлбөр үргэлжилж байна. Үзэгч та бүхэнд цагаагаар мэдээ хүргье. Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ суваг 7 хоногийн тойм хөтөлбөрөөр хүргэлээ. Та бүхний шинэ 7 хоногийн ажил үйлсэд амжилт хүсье.